хүний хэрэгцээ цөм багдсан янз бүрийн төвд байж ямар Яхи бавда шивдэ. За, хоч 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 хоч. Үчи. Хамаг нүрэ тааж. За. Гэр бүлээс чинь илүү эрхэм зүйл чамд байдгийг мэдсэнгүү. Бид хоёрт мөнгө байхгүй болохоор хормын мөгжийг орхилоо. Энийг цараад машина янзлуулаарай. Баяртай. Таны хувьд хамгийн үн сэнтэй зүйл юу вэ? Хандлага өөрчлөе.